сонсогч та бүхэндээ өчиг мэндийг хүргэе. Дэлхийн монголчуудын хэмжээл радио 88.3-оос 7-ны даваас бас ангаргийн 21 цаг 10 минутаас хүргэж байгаа айцаа хамт та тавцгаа оройтой амир цаг нэвтрүүлгийн 2024 оны 10 сарын 11 сарын 1-ний бас ангаргийн дугаар шууд өрхөд бэлэн боллоо. Студид хөтлөх чанцаа амийн найруулагчаар ондрох нар ажиллаж байна. За нэвтрүүлгийн хамтраалагчаар Omni Capital банк санхүүгийн байгууллага мөн цахим худалдааны Шинүй Монпэй АУ онлайн дэлгүүр нэлдэв хэлээ. За шанхруудтай орой мэндийг хүргэе. Баасан гараг болжээ. Баасан гараг сонсогчдод тохиолдсон бодит аимшигын түүхүүдийн тухай та бүхэндээ ууш танилцуулдаг. За мөн шууд эфирийн шууд эфир холбогдоод бас өөр тохиолдсон аимшигтай түүхүүдэд хаваалцж болдог лээ. За тэгээд манайхан группта нэгдэж амжаагүй бол группта нэг дээрээ ер нь бол нэвтрүүлэгтэй холбоотой мэдээллүүдийг оруулж байгаа. Бид хоёр уснаас сардаа нэг удаа лайв хийгээд байгаа. Ямар нэгэн зүйлтэй одоо жишээлбэл халууны баяраар бид хоёр лайв та буюу одоо яг нөгөө дүрстэйгээр явсан. Тийм учраас тэрний өмнөх өдөр нь бид лайв дээр мэдээлэл оруулсан. Ер нь нэвтрүүлэгтэй холбоотой мэдээллүүд за тэгээ цаашлаад бас ямар ямар хэрэгүүд ярьж байгаа тухай оруулъя гэж одоо эхнээс нь ганц хоёр оруулаад явж байгаа шүү. Тэгэхээр группт нэг дээрээ яг анаа. За халууны тусгай дугаар манай сонсогчдод таалагдсан байхаа гэж найдаж байна. Нилэн хичээл зүтгэл гарах гэсэн үгэнд бас гой дугаар гарсан. Хичээсэн шүү. За тэгээд түүхүүд оруулж байгаа сонсогчдаа маш их баярлалаа. Түүхүүд оруулах гэж байгаа сонсогчдаа бас баярлалаа. Группт нэгдээ даваарай. За мөн сонсогчдийн маань одоо бидэнд өгдөг хамгийн том урам бол таны лайк, шеэр байдаг юм шүү. Ич байгаарай. За хэдэн түүхтэй вэ? Өнөөдөр 2 түүх бэлдсэн. За би 3 түүхтэй байна. Эхлээд уншаад өгчөө тийм ээ. За тийм. Сайн бацгаа нуу. Өөр тохиолдсон зүйлээ бичхүү байх уу гэж их удаан бодсны эцэст бичлээ. Залхаахгүй тулд богиносгоод бичлээ шүү. Манай найз зөвхөн утганалтай нэг охинтой тухайн үедээ 6 сартай жирэмсэн байсан юм. 2015 оны 100 агаарт гармаар байна гэд нөхөртөө хэлсэн чинь нөхөр нь өөрийн талын сайн хамаатны хүмүүсийн лагерийн байшин байгаа. Тэнд гарч болно шүү. Гой агаартай гэж хэлж байсан. Тэгээд тэнд гарах уу? Ерөөсөө тэд нар тэндээ хоноод байж байгаад ер нь өдөр нь очиад сайхан амарч агаад өөртөө хот руугаа буцчихдаг тийм л хүмүүс байт юм байна л та. Тэгээд хүн гарахаа байгаад удаж байгаа тийшээ очиод хинт хончих юм уу гэж асуусан байгаа юм. Тэгээд манай найз хүн чинь зөвшөөрч нөхрийн ажилтаад бол өөрөө жирэмсэн охноо аваад лагер руу нөхрөөрөө хөргүүлээд явсан байгаа юм. Тэнд очиод уудаад над руу залхаад чи манаа бас өөр найз охин болох аа гэдэг нэртэй охин байсан юм. Та хоёр манаад нь хүрээд ирээч сайхан хоол игээд хүлээж бай гэхээр нь оо тгий тгийгээд найзтайгаа ярилцаад орой нь очив юм. Очиход хоол унд идээд л агаар салхинд сайхан зуны орой ямарч гой байв та гадаа байла. Лагерийн байшин хоёр давхар тачгүй сайхан том байшин байна. Дотор нь бүхэл юм байна. Их сайхан тохижулсан. Хотоос дутаад ах юм өөр аадаг. Бас их том төмөрөн хашаагаар хашаалчихсан бараг л дөрвөн байшин байрхаар нэлээд том талбайтай хашаатай байсан. Хажуу талын хашаа руу хартал хундаан байсан л та. Өвснүүд нь маш их мөндөр урагчсан. Тэгээд бид гурав хоорондоо энэ байшин барих гээд барьж чадахгүй байгаад байгаа юм байна л та. Яасан том талбайтай юм бэ? Гоё юм аа гэж яриад л орой боллоо. Тэгээд орой болохот нь бид гурав хоорондоо хүзүрдлөө, даалаа тоглолоо. Нэг харсан шүний 2 цаг өнгөрч байна. Манай найз жирэмсэн учраас ядраад 2 давхарт орон дээрээ охинтойгоо унтлаа. Тэгээд та хоёр доор 2 ор байгаа. Тэнд унтах уу гэхээр нүгэйгүү зузаан матрасын татаад орны хажуу талд чинь тавиад хамт унтъя гээд дээд давхарт нь бүгэн доор унтсан юм. Би өөрөө ер нь их мэдрэх хүн л юм байлгүй те. Ихэнтэй айдаг байсан сүулдэ тохооч байдаг болсон. Болчихсон. Орой баахан нохо хашаанд нь ороод ирчихсэн. Хажуу талын хоосон хашаараа бөөнд л хуцаад ахаран гайхаад ямар их хуцж байна гэж бодчихол унтчихсан юм. Тэгсэн гинэд нүдэн нээгээд харсан чинь би шатчихсан 2 давхар байшин дотор явж байна. Тэгээ гайхаад яагаад энэ таган болоо гэд гайхаад байжсэн чинь чихэнд эргэтэй эмэгтэй хоёр хүний ярьж байгаа яриа маш тод сонсогдож шүү. Хаан яриад байгаа болоо гэд гайхаад тайсан харагдах юм юусе байдаггүй. Тэр хоёр хоорондоо за ашгүй ашгүй манай байш их гой басан байх шүү. Одоо хүүхдүүд их өрөөний опог нагаад л дууслаа. Үнэхээр гой байшин боллоо гэд яриа сонсохдоор гайхаад үгүй би эн чин чадчихсан байшин байна штэ гэж хэлчихсэн чи дугуй вэ? Чи юу юм хийм бэ гэж ойрлох шиг болсон. Тэгээд л хамаг би татчихсан. Доошо матрас руугаа хох суруулж байгаа юм шиг санагдсан да. Сэрэхгээ сэрч чаддгүй манаа найз орон дээр хөрөөж байгаа сонсогдоод яг хажууд нэг хүнжил дондож байгаа найз маань зөөлөн хурхарж байгаа сонсогдож байгаа мөртлөө би юроос хөдлөж чадахгүйсэн. Арай гэж хүл гараа мэдрэх ёстой гэд арай гэж хөдөлгөөд сэрсэнтэй. Тэгээд ямар муухай зүйдэ гэж бодоод эргээд хөвтөөд унтах гээд нүдэн антал дахиад л нөгөө байдалтай эргээд очичихсан. Энэ анхны тохиолдол биш л дээ.
сүулдээ уур хүрдэг юм бэлээ. Тэгээ буцаад арай гэсээрээ цагаа артал дөрөв өнгөрч байсан. Тэгэхэр нь цаа цаа үүр цахаар унтыг гэж бодоод хүлээж агаад унтчихаж. Маргааш болоод нөгөө хэдтэй хэлэхгүй байх уу гэж бодоод найзыгаа энд охинтойгоо хоёрох нь хоноод хэрэггүй дээ. Хамт уцъя гэтэл тгий тгий би угаасаа дахиж хонохгүй л гэж байна. Тэгээ манай найз өөрөө мэдсэн юм шиг байна лээ. Болохгүй дими газар гэж байна гэж яасан. Тэгээ буцаж явахдаа би хэллээ. За би та нарыг айлах байх гэд хэлсэнгүй. Энэ их дими газар юм шүү гэсэн. Манай удган найз зөвхөн харин тиймээ тийм ийм гэж яаж мэлхэв блээд юм. Нэг консон юун дахиж хонхол гэж байна. Харин нөгөө аа нэртэй найз зөвхөн маань би лав юу ч мдээгүй. Гэхдээ хамаг би хүндүр сайн унтаагүй юм шиг санагдаж байна гэж байна. Тэгээд хот ороод бүгдээрээ гэр гэртээ харсан. Голон дэр байшингаас гарч явахдаа бүх зүйлийг нь шалгасан л та. Хоёр давхрын балконы хаалга нь дээр үеийн сэв шиг юм төмөрөнд төгчээд байсан. Тэрийг нь төгчээд гадаа байшингийн цонхнууд нь бүгд төмөр хаалттай бүгдийг нь төгчээд чин там болгоод явсан. Тэгсэн нөгөөдөр манай удган найз охин атруу залглаа. Шүн 12 өнгөрч хахад би яава юу болов гэсэн нөгөө байшингийн хоёр давхар төмөр хаалга нь онгорхоо байна гинэ. Тэр хавийг хардаг манаач ах тухайн айлын эзэнлүү залхаад хилцэн байна. Манай найз түлхүүрийн нөхч амжаагүй байсан юм байна. Бушуухан очиж хаахгүй бол хүний ийд хөрөнгө болохгүй л гэж байна. Тэгэхээр охноо аваад очиод хаах гэхээр ганцаараа эвгүй байна. Хамт яваад өгөөч гэхээр нь за яаж жирэмсэн хүний ганцаараа ингээд бага насны охинтой хамт явуулах гэж бодоод хамт очив юм. Нөхөр нь байхгүй бас л ростер ажилдаг байсан л та. Нэрэл очисон нөгөө төмөрөн хаалган дэлгэстэй онгорхоо байсан. Ингээ байшин руу машины гэрлийн хол дээр нь тавьж тусгаж агаад охиныг нь машина дотороосоо түгжээ. Өөр хүн ирвэл нээж өгч болохгүй шүү гэж чандлан цахиад битээр орлоо. Орсон гэрчтэн хүн байх вэ гэж айсан хинч байгаагүй. Бушуухан түгжээд зург хөргөө баталгаажуулж утсан дээрээ дарж аваад л харьлаа. Тэгсэн нилээд энэ хоногийн дараа манай найз хэлж байна. Оо, тэр хажуу талын хоосон айлчин дөнгөж байшин бариад орсон хоёр хос хүүхэд тэгээ гуруулаа шатаад өнгөрч гисэн гинэ. Тэр талбай хоос их удаж байгаа газар байна штэ гэж хэлтгийм. Хаа нэгтээ нэг хүн ирж тойрч гарч хаад л явчихдаг. Зардаггүй, зарагддаггүй их том газар байна лээ. Нөгөө хажуу хөшүүд нь хонхоор хэцүү байдаг. Бас өвдөж хавдаад тэгээд хаа нэг өдөртөө л нарлж очиод тэнд хүн сүүлийн 2 жил гараа хонж байсан удаа байхгүй мэн л та. Тэгтэн би тэд очиход хонжсон тэр юм байж. Нэрэл харахад чадчихсан байшингал магтаад байхаар нь гайхаж хоёр үг хэлснээс болж тухай шөндөө шоглуулж хонсон доо. Гинэ. Тэгээд зайлуу шатаж насварсан юм байна л та. Тийм л юм байна. За баярлалаа. Дараагийн постыг уншъя. Сайн байна уу? Би 2022 оны 100 өөр тохиолдол явлаа бичээ. 22 оны хавраас эхлээд хүзүү мөрхөшөж их өвддөг боллоо. Нуруу бас баян өвдөн, толгоо өвдөн, хүүтэн хөс баян гарна. Ууг нь хүнд хүчээр ажил хийдгүү байсан юм л та. Яг л хүүхэд мөрөн дээр удаан суулгасны дараа хүзүү мөр яаж өвддөг вүлээ дандаа тэгж өвдөн. Тэгээд ер нь өдөр ирэх тусам би муудаад, хоол идмээргүй санагдаад, тэгээд нэг өдрөөс би арзаагаад халуураад эхэлсэн. Гэхдээ их олон зуны эд халуун 6 сар болж байсан. Ихтэй их сонио зуны эд халуун 6 сар болж байхад би таарад л байсан. Хоёр хүнжил давхарлаа. Дээр нь зузаан адил тавиад байхтал ирүүжчрээд хүлдэж өөх гээд тэгээд халуунаа үзүүлэхээр 39 гарчихсан. За ингээд гэртээ 3 өдөр ийм байдалтай хэвтлээ. Халуун юусоо буухгүй байсан тул яаралтайгаар дүүргийн имлэгтээ очиод хэвцсэн. Хэвлийн хэсгээр хүндүүртэй байнга бүхийж явна. Тэгсэн бөөрний хурц өрөвсөл болсон гэж онцлогдов. Тэр өдрөө шууд эмнэлэгт хэвтээд эмчтэй үзүүлээд эмчилгээгээ аваад өрөөндөө хэвтсэн. Өрөөндөө дөрвүүлээ. Нөгөө гурван маань 50 гарсан эгч нар байв. Эхний 2-оос 4 хоног ерөөсө хоол идэж чадаагүй, дотор их муу харсан. Их юм бас ууж чадаагүй, уучхал хавгнаад их хэцүү, ганцаараа босоод явхаар толгоо эргээд унчих гээд л байдаг байв. Эмнэлэгт хэвтсэн 3 дахь өдрөө эмчилгээгээ хийлгээд би нээх тухгүй, би цаанаасаа арзаагаад хүүтэн хөлс гоожоод их даарад халуун бол зогсохгүй байсан. Буул 1-2 цаг буугаал буцаад халуураад эхэлсэн. Тэгээ 6-7 өнгөрч байсан. Байхаа ямартайч нар нилээн доошлоод өрөөнд нилээн бүдэг гэрэлтэй байсан. Тэгээд л амарч чадахгүй, унтчих чадахгүй ам ангаад биеэ хүчлээд ус уух гээд нүдэн нээгээд хартал миний орны хөл доор царай байхгүй, нилээн өндөр нэлэхүүтэй хар юм зогсож байсан. Миний ор яг өрөөний болонд орны хөл өрөөний харанхуй болон хэсэг рүү харсан байдаг гэсэн юм. Би эхлээд нилээн гахаад буруу хараад байгаа юм болов уу гэдээ жоохон тогтож хартал яг л нэг хар юм. Одоо кинон дээр гардаг шиг эргэлхий илчиг. Хүн бугуун цагаа харахаараа ямар үйлдэл хийдэг вүлээ дээ. Яг тиймэрхүү үйлдэл хийгээд л байгаад байсан.
Яг тэгэхэд л нуруугаар ямар нэг юм гүгээд байгаа ч юм шиг, нуруунаас юм татаадч байгаа юм шиг эвгүй болоод айгаад хүнчлөө арай гэж толгоо дээгүүрээ бүтээгээд шууд л ээж рүү залгаад уйлсан. Тэгсэн удалгүй өрөөний гэрэл асаж сувилагч миний халууныг үзээд 40.9 байсан. За гэхдээ тэр үед би их даарсан, эрүүчжээл байн байн би даарад байна гэж сувилагч өвчин намда халуун бууруулах тариа хийсэн. Тэгээд тэр шөндөө би сахиурт хонсон юм. Ээж маань тэр үед намайг халуундаа дэмэрсэн байхаа л гэж хэлдэг. Дараа нь хүнд үзүүлэлт өмнө нь хажуу талынхын өрөөний яг одоо өөрийнх нь ор талд байсан хүн бурхан болсон юм байна гэж хэлсэн. За өрөөг маань бас хажуу өрөөг яг л харсан юм шиг ингээд бүх зүйлийг нь дүрсэлсэн гээд үзэж харсан хүн. Тэгээд нэмж засал ном хийлгэх үх утсан байна. За авч явах цаг гээд цаг авч явах гээд цагийн одоо мөчийг нь тааруулаад нуруунд нь зүгдээ салахгүй мордод суучгаад их утсан байна да гэж хэлсэн. Тэгээд ээж маань маргааш нь аршаан усаар нүүр гар бийг минь арчаад арай гайгүй болсондоо тэгж дахиж халуураагүй. Эмнэлэг маань ч бас сайн эмчилгээтэй байсан. Ер нь гэхдээ энэ бүхнийг би буруу хүнтэй өөрхөж тотносноос болсон л гэж боддог. Ууг нь тавчхан бичиж гэж бодсон л юм. Нилээн урт болчих шиг боллоо. Цаг завгаар уншсан та бүхэндээ баярлаа гэсэн байна. За баярлаа. Хамтран аялагчаа танилцуулан өргөжлүүлье. Баярлалаа. Нэвтрүүлгийн хамтран аялагчаар Omni Capital банк санхүүгийн байгууллага. За тэгэхээр Omni Capital банк санхүүгийн байгууллага нь авто машины зээлийн урьдчилгаа 15% болсон. За та 300 хүртэлх сая төгрөгийн хүссэн машиныг сонгоод 60 хүртэлх сарын зээлээ цагийн дотор шийдвэрлэх бүрэн боломжтой байна. За эднийг харилцагч төвтэй залуу үеэр хамт олноо бүрдүүлсэн шинэ гэрэл хэлэгч байгууллага. За ажилчтай халамждаг уян хатан цагийн хуваараар ажиллах боломжтой. Юу нэг уян хатан цагийн хувар гэдэг нь одоо бас хэрэгтэй шүү дээ, тийм ээ. Яг тэр одоо жишээлбэл ажлын өдрөөр өглөөхөд заавал амралтын өдөр имлэг юмлаа явах гэхээр ингээд тэр имлэг нь хаацсан байгаад тийм ээ. За тэгээд харилцааны хэрэгцээг одоо харилцагчийн хэрэгцээг нэгт тавьдаг гэж байна. Тэгэхээр үйлчлэгээ талдаа бол асуудал бэ гэсэн. За тэгээд өрсөлдөгчөө хүндэлж, ёс зүйн гэр хэмлэгч чөлөө сэтгэлгээ дэмждэг технологийн дэвшлиг бас дэмжигч одоо нэг төрлийн бас дижитал байгууллага гэж хэлж болно. За салбар байршлуудын хувьд бол одоо 6 салбар байна. Нэгдүгээр нь Сүхбаатар дургийн 8 дугаар хороо N5-ын 403 дотод. Хоёр дахь салбар нь Баянзүг дургийн 13 дугаар хороолол Копер Плазагийн нэг давхарт байрлаж гин. Гурав дахь салбар нь Цонгон хайрхан дүргийн 22-ийн авто худалдааны төв Omni Capital банк санхүүгийн байгууллага дөрөвдүгээр салбар нь Баруун дөрөн зам шин Монгол хаад офисын дөрөв давхарт байрлаж байгаа бол тав дахь салбар нь Шархад даах үрээ худалдааны төвийн нэр шилжүүлгийн хажуудаас Omni Capital гэдээ байгаа. Мөн 6 дахь салбар нь Horse Motors авто худалдааны төвийн 3 давхарт 305 дотор байрлаж байгаа байна. Холбогдох утасны дугаар 7277 8282 7277 8282 гэсэн дугаарлоо холбогдорой. Сошиал хаяг нь Omni Capital цэгийн мэнгээ тайхар гараад ирхнэ. Барилга хамтран ажилласан Omni Capital банк санхүүгийн байгууллага байлаа. Барилга. За барилга. Өргөжлөлийн дараагийнхаа түүхийг хүргэе. Яг дараагийн түүх нь шанхруудаа мэд хүргэе. Өөр тохиолдсон явдлаа бичгээр шийдлээ. Би ер нь эмзэг хүн юм шиг байгаа юм. Эн тэнд очихороо жаах юм мэдэрнэ. Хаая хар сүдэр шиг юм харддаг юм. Хөхөл байх үед хүүхэд маань дөнгөж сууж сурч байсан л та. Тэр үед их ядарсан, би сулцсан байсан үед тохиолдсон явдлаа бичгээр шийдлээ. Би өвгөн төрснөөсөө хойш зөвхөн гэртээ л байсан хүн л дээ. Нэг өрөө унтаж байсан хүү маань уйлаа салдаггүй. Би мэдээд байгааар нь л хөдөлж чаддгүй. Яг л миний хөлд суучихсан байдгаараа уйлаад байна. Хэр удаан тэгж хөвцснийг нь бүү мэд. Нэг л мэдхэд би тайвраад арай гэж нэг юм хөдөлгөр боллоо. Яг тэгтээ зэрэгцсэн нэг эмэгтэй. Эмэгтэй хүн байсан. Би тэр үед ээжигээ гэж бодсон юм. Миний хүү одоо хүүхдээ ав гэд нөгөө өрөөрөө нэг тийм сонин үсрээдж байгаа юм шиг бөмбөрөөдж байгаа мг гэмээр сонин гүгэд орчихсан. Араас нь харахад урт сексис мөстэй. Нэг тийм хар нүмрөгч гэмээр юм намилцуулаад өрөөнөөс гараа авчихсан. Би арай гэж бие хөдөлгөөд хүүхдээ дөнгөж тэмрээд байж байтал нөгөө оноос ээж маань яагаад хүүхдээ ойлуулад аваад юм бэ? Бүр нэг нойрноос болчихсон гэд өглөөд ороод ирсэн. Гол нь ээж цагаан ягаантай унтлахны хувцастай байсан. Тухайн үед манад ээж хоёр эмэгтэй дүү би хүүхэд тэгэл байсан л да. Би бүр яалтч үгүй л хар хувцастай хүн харсан да. Бүр хоолоо нэмэгтэй хүн. Тэгээ бүр миний охин одоо хүүхдээ ав гэж хэлснийг санаад айх шиг болоод юу ч хэлэлгүй хүүхдээ хөхүүлээд л хөвтөд өгсөн. Тэр шөнө өрөөсөө нойр хүрдэггүй. Цаанаасаа л нэг чихүүдэс хүрээд нуруу хүүхд таахад л хүүхэд маань уй ууж очиж ирээд би шүнжин ногоон дарыхын тарин ушаад л хөвцөн. Маргааш нэг ивүү санагдаад чихүүдс хүрээс салдаггүй. Тэгэхээр нь хадмих дууцсан гэж худлаа хэлээд тэр оройдоо хадмих руу явж хонсон юм. Мэтэж айсаг хүнд аргал хөдлөн гэж зүудэлсэн л байлгүй хилүүлэнэ дэге айлахчих байх гээд гэрийнхэнд аявч хэлээгүй л дээ.
ингээ хадминтай хоноход надад юу ч мэдрэгдээгүй. Харин маргааш өглөө нь ээж өглөөрт залгаж байна. Аваад ярсан чинь санаан зовчихсон. Эрэгтэй дүү маань шун гэртээ юм харсан гинэ. Одоо би тэд үзүүлэх гээ явж байна гэдгийг. Тэгэхэр нь би ч за үзүүлчихэд яриараа гэсэн юм. Хэдэн цагийн дараа үзүүлдэг хүн дээр очиод буцаж байна гэд юу гэснийг нь хэллээ. Яг энэ бүгд болохоос сарч хүрэхгүй хугацааны өмнө дүүгийн маань найзын аав нь коронавироор өнгөрөөд дүү маань ажил явдалд нь оролцож байсан юм. Хамаатан садангийн хүн бараг байхгүй болохоор бүх юмд нь дүү маань л тус болоод яваад байлаа. Гэтэл бүрлээчийн гэрийнхэн шүтлэггүй хүмүүс байсан бөгөөд танил хүн нь хэлсэнгээд нэг лам авчирч хойтхыг нь хийлгсэн болоод л өнгөрчих. Харин араас нь буян юусоо үлдээгүй юм байна. Тэгсгээл дуусчих л тээ. Манай хэдийн очдог хүн үзээд ламаач хаттаа засал хийлгсэн ч болтоо. Араас нь буян үлдээгүй. Ийм байхад сүнс яаж төрлөө олох вэ дээ гэсэн байгаа. Харин чамаг манай төгөлж энэ жил ийм юмд битгий яв гэж байхад яахаараа ингээд гэртээ тагуулаад ирчихсэг байна гэж хэлсэн байна. Жич манай төгийн бэлгийн үд нээлттэй гэхүү дээ. Багаасаа л юм хардаг байсан. Шашны хүн болон гэсэн ч өөрөө зөвшөөрөөгүй юм. Тиймээс бэлгийн үдийг нь хаалгасан ч үй үй маш тодор хардаг. Тэгээд хэрнээ гэрте хорогдоод бүр хитэн дагуултайч олчиж нэгэн бийжээ та хадад харагдаж ухан зөвхөн дүүг маань л харсан гэж үзүүлсэн ч намаа харсныг бас мэдсэн байсан. Нялх нэраа хүүхдгийг ч оролдож ойлуулад байгаа юм байна гэд засалном хийж өгсөн байна. Тэгээд тэр хорогдсон бүрлээш гэрийнхнийгээ ирээд яваад байгаа юм байж л дээ. Ажил явдлын дараанаас нь ээж нөвдүүд дүүгийн найз өрөөч бас багхан осолд орчихсон байсан. Тэгээд тэр хүмүүсийг над дээр хурдан авчир би аргалж өгнөгэд явуулсан байсан. Дараа нь дүүтэйгээ яг юг бас нэг нь ярилдсан чинь бид хоёрыг явдаг өдөр гэртээ ирж хонсон чинь нэг хүнд зүйл дээр нь суучих шиг басан гэсэн. Тэгээ нүдэн нэгэд хартал нэг сэгсээсэн үстэй эмгэн миний хөө отоо унтунт гээд амар муухай инеж гисэн зогсож байсан гэсэн. Бүр миний амьдралтаа харсан хамгийн аймарт орохоор байсан гэсэн. Тэгээд л манад ү яг даруулах гэж байгаа мэдээд өөрийгөө барьсаар байгаад пэ гээд босоод ирсэн чинь өрөөнд нь хинч байхаггүй. Тэгээ шууд ээж аавд очиод хэлсэн тэр юм байна. Дараах нь би тэр хүн дээр очиж хүүхдтэй сахиус авсан. Цанаа цовлтгүй гэхдээ 5 нас хүртэл нь сахиус байнг зүүлгэж байхыг санаулсан да. Аль болох тодорхой бичих гэж хичээгээд нэлээд урт олчглоо. Өөр олон зүйл тохиолдсон бол байнг пост оруулахыг хичээнэ. Уучлаарай мөн баярлаа гэсэн байна. Оо манайх уучлалтгүй үлдвгүй зүгээр. Тий урт байсан ч зүгээр зүгээр. Оо өстэй хамаагүй. Шууд өөр тохиолдсон түүхэн урт байхт чинь тавчлахаар чинь тэгээ бас жоохон ойлгомжгүй болж байна. Тэгэх гээд байна. Завшруулсан дараагийн постыг уншъя. Сайн байна уу? Би Солонгос улсад амьдардаг. Анх ирээд улсаа хотод амьдарч байхдаа сүнсэн даруулах хар дарах гээд 50 унтдгүй байсан. Зүуднууд маань бүгд их төстэй, нэг хөгшөө ах ирээд надтай юм ярина. Их ихтэй намайг хамт юуийг нь. Эсвэл надад идэх юм өгөөд идчих гин. Гэхдээ би идэж байгаагүй. Тийм болохоор гайгүй өнгөрсөн гэж боддог юм. Дараа нь өөр хот руу нүүлээ. Бүгд л яг адилхан. Гэхдээ энэ удаад арай илүү амар байсан. Манайх нэг өрөө байр гэрийн яг голд ороодсож унтдаг юм л да. Өдрийн цагаар унтж байхад орыг маань хүн тойроод яваад байдаг юм. Тэгээ нэг удаа чимээ гарахаар өндөөгөө харсан чинь нэг жаахан хүүхэд харж нилээ удаа намайг ширтэж байгаад энийгээд гүгэд явчихсан. Бас зүүдэнд нэг хүн намайг энийг алчхийгээд миний баруун тал руу өвшгөлөөд тэгээд сэрсэн харахад баруун талын маань гар дийлдэшгүй өвдөд бүр хөхөрчихсэн байсан. Мөн хүнжил татаж дуудах, сэрэж гэж ойрлох, сүнсэн даруулах бол наа захын асуудал болсон. Сүүлдээ өөрөө сүнсэн даруулж байхдаа сэрхээ мэддэг болсон байсан. Нэг бол миний утсан байр болгон сүнстэй байна, эсвэл намайг нэг юм дагаад л байх шиг байна даа гэсэн байна. Тийм юм байна тий. Нэг л юм дагаад байгаа юм болов? Магадгүй юм тий. Эсвэл одоо юм харж мэдэхгүй байх юм. Байрлал тийм юм. Мэдрэг гэж болох юм тий. Цангаас үлийн постыг уншаад эфирийнхээ шууд утсыг нэ. Сайн бацгаана уу? Дөнгөж сая 10 сарын 25-нд уншигдсан постыг сонсоод сууж байлаа. Би төмөр замын мэрэгчлэр төгсөөд Эрдэнэ рүү ажиллахаар явсан л та. Тэгээд нэг зөрлөг дээр хуваарлагдаж очиод эхний 2 бүлөө 3 7 хоног надад юу ч мэдрэгтэйгүй. Тэгээд тэр газраа дасаад ажлын эгч нартайгаа ойр зур яриа ярьдаг боллоо л та. Би ч даалдан болохоор ажлын 8 цаг дагалдаад гэрте арихаар явчихдаг байсан юм. Тэгснийг өдөр төвийн өртөөнөөс шалгалт хэрнгээд нилээн орой 23 цаг хавцаа харахаар боллоо. Ажил гэр хоёрын хооронд нилээн урт мотон гүр байдаг юм. Гүр нь оройдоо гэрэл насдаг бараг 400 гаруй метр урттай л та. Ажлаас гараад гүр рүү явах цаанд гүр нь бүтнээрээ харагддаг юм. Тэгсэн гүрний 3 билүү 4-т гэрэл анивчаад анивчж байгаа гэрэлний дор хар малгайтай, цамцтай, дундаж өндөртэй эрэгтэй хүн болтой гэмээр хүн хөдлөхгүй зогсоод байсан.
Би ч ихлэд юм бодохгүй замчин ахнарын л нэг юм байна гэж бодоод намайг хүлээгээд байгаа юм байх та гэд амхандаа хань татах санаатай шууд очиод хамт явъя гэж чадахгүй юм чин ятаж араас нь дагаад явчихвал айхгүй байх гэж бодоод хурдлчих санаатай гүйсэн чин нөгөө хүн чин гүүр даваад үсрээд цаашаа буужглаа. Тэгээд л хар шун зөвхөн гүүрний модон гэрэлтээд өөр хэсгүүд нь тас харанхуу. Мотон дээр гişгэрл их л эвгүй дуурна. Гүүрний доороос нөгөө хүн хараад ч байгаа юм шиг их л айгаад тэр жигтэй гүүгээд гэртээ орох гэж байтал ажилчдын байрнаас нэг халамцсан ах манай албаныхан бөөнд ууж байна. Ханилах уу гэж юм. Би ч нэрээ ирээд удаагүй байж хамаагүй дундаа орвол хил амны бай гэд хэрэггүй гэд гэртээ орлоо. Шүн унтаж байхад цонх тогшоод сэрчихлээ. Манай хоёр давхар талтай. Гадаа хүмүүс юм яриад байгаа шиг болохоор нь тагтаар тамжаад гараад ирсэн юм болов гэсэн тагтан дээр хүн алга. Тэгээ нөгөө айчихсан хүн чинь гадаа байсан хүмүүс рүү уурлаад "Гүй энд чинь хүн амарч байна. Яахаараа хар шүн эмгтэй хүн ганцаараа амьдардаг айлын цонх тогшоод байгаа юм" гэд нэлийн ууртай хэтэл нөгөөд үлчэн. "За зүгээр агаараа бид нар мөрөөр агаа шүү" гэд зүрүүлээд над руу уурлж гин. "Би ч юу гэж итгэх үү?" буцаад унтлаа. Яг нөгөө сүнсэнд даруулна гэдг нь л ах. Манай хоёр өрөө байралтай. Би ганцаараа тэгээд өхнөөгөө болохоор жижиг өрөөнд амьдардаг. Том өрөө тавилахгүй болохоор нэлийн цуураад байдаг юм. Зүүдлээд байгаа сөрүүн байгаагаа ч алхаха болгочин их л ивгүй юм бэлээ. Том өрөөнд нэг хүн хятаар л яраад байгаа болт их ширүүн өнгө айстай яраад байна. Тэгээд наашаа ирж байгаа болттой хүлийн чимээ сонсогдоод ирж байгаа нь мэдээд байгаач би юусоо хөдлөж чаддгүй. Хичээсээр хагаад нүдэн айсан чин нойлмос урсаад байсан. Ээж авдаа хэлмээр байгаач санааг нь зовоохгүйгээд хэсэг яраагүй. Маргааш өглөө нь галт эргээд тосох гээд гартал нэг бүдүүн хоол одоо эрэхтэй хүн жихэн дээр нэг юм шивнээд ухаан балартаад юу цандаггүй. Нэг мэдсэн дарахын өрөөнд дарахтаа цагнуулж байна. Тэгсэн ийм жаахан миний охин шиг хүүхэд ээж юу дутлаа гэж өхнө гээд цагнаж байна. Би ч өөрөө ирэхгүй бүр уйлчглаа. Тэр үед би галт эргэний замруул орох гэж байсан юм шиг байгаа юм. Бараг 2-7 хоног даруулсан хэвээрээ. Сүүлдээ надаас хил ам салхаа байгаад давхар ядраганд орсон хүн шиг л олчихсон. Тэр нэг шүн эмээгээ зүтэлсэн. 2 настай байхдаа эмээгээ алдаж байсан болохоор царайг нь тод сандгүй л дээ. Зурагнаас л гарч байсан. Эмээ маань хэлэхдээ "Одоо эндээс явсан дээрээ миний охин" гээд толгойг минь нилээд байсан. Маргааш нь Эрдэнэ рүү очиод шууд өргөдлөө өгөөд ажлаасаа гарахаар болсон. Дараг залгаад ирж байраа суулгаад гээд би ч тэр газар дахиж очихоос айгаад хит хоногтол утсаа аваагүй. Тэгсэн нэг аав ихч маань залгаад хамт явж байрыг чинь суллия. Аав чинь сая залгаж байна гээд хамт явхаар болсон. Ингээд Эрдэнтеэс 18 цагийн үед гараад гэгээ тасрахад очлоо. Түлхүүрээ өртөөн дээр үлдээ гэхээр нөгөө аамар гүрээр явмааргүй санагдаад ихчтэйгээ хамт машин жамаар замаар жаахан тойрч аваад түлхүүрөө өгсөн. Тэгээ буцаад Эрдэнт явах замд аав ихч маань "Чи угаасаа буруу зүгт ирсэн байна" гэсэн. Ихч маань 28 на тэнгэртэй бөөхөн байгаа юм. Тэгээ дараа нь "Энэ газар нэг биш 3 зүйл байна. Харин ч үхээгүй дэ баярлч. Эмээ чи хэлээг бол өнөөдөр чи үхэх байсан" гэдгийг юм да. Тэр газраас явсан хойш бүх зүйл дээрсэн. Сүүл тэр газар хиттууд их олноороо байсан. Тэгээд нэг нь өөрийгөө баймдад өгчихсэн гээд надад нэг ах ярьж эсвэл билээ. "За арай л их нуршчуу да. Ам ихчээ та хөөрхөн шүү. Чанцаа ихчээ та гоё уншдаг шүү. Таныг сонсоход кинон дуу оруулагч шиг санагддаг. Ажлын амжилт 3" гэсэн байна. Баярлаа. Чаа баярлаа. За хойлоо шууд хэвэр утсаа нэ. Тэгээд сонсчт маань өөр тохиолдсон түүхүүдэд хуваалцараа 7777 3883 7777 8830 гэсэн дугаарлаа болбогдороо. Аа. За хэвэр их шууд утсыг нээсэ. Эний сонсгочийг авъя. Руу нэм. Байна байна. Аа, шууд хэвэр үү? Шууд хэвэр боллоо та. Аа, за за. Энэ нөгөө өөр тохиолж исэн юм ярих гал. За. Аа, би нэг юу энэ хотод амьдэрдэг юм уу? Хотод энэ тахилтруу амьдэрдэг байсан хэдэн жил юм уу? Аа. Аа тэгэд юу яа энэ гэрт маань нэг л бис болоод нэг л аюулгүй оргод хүүхд суух байгаад энэ тийм чимээ гараад үсэ. Аа. Тэгээд чимээ гараад хань нэг шөнө унтчихсэн чинь харин юу яагаад энэ төмөр тасны хэсгээр явчихсан. Ганцаараа унтчихээсээ тэгсэн чинь төмөр тасны хэсгээр явсан гэж яг би чирэн дээрээ төмөр аяга авч хэцэлдэтэй гэж бодсон байхгүй. Тийм яг их төмөр аяга очоод төрчих гэж чимээ нэсэн. Аа. Тэгээ төмөр аяга маань аваад хам руу шидсэн. Тэгээ тасны хэв үнсэн мэт. Тэгээд манай эхнэр хүүхдтэй эхнэр 3 хүүхдтэй тэгэхэд эхнэр хүүхдтэй ихээр бас юу өргөд байх нэг яах вэ гэдэг нэг манай нэг хамаатны дүү юм эхнэр нь удган байдгийг
Тэр нь хэлсэн чинь оо би очиж амжихгүй юм чи эхнэртэй хэлээд наанасаа эхнэртэй хэлээд нэргээ надтай яриулсан юм байна. Тэгээ эхнэр ярьсан чинь аа за та одоо гэрте яг гар тогооны хооронд хоёр өрөөтэй байх уу баран дуудлаа. Гар тогооны хооронд ороод та гараа яг үүд рүүгээ гараа чиглүүлээд өргөдөө гэсэн байхгүй. Тэгсэн чинь эхнэр маань би хажууданд очиж хараад очиж эхнэр гараа явуул гэж нар буруу тойр гараа тойруул гэж. Тэгээ гар чинь хүндрээд гар чинь өвдөд ихсүүд надад хэлээрэ яг тэр зүгөө хэлээрэ гэж. Тэгээ гараа өдрөө ингэ эргүүлжсэн чинь зүү айдлах юм болон дочингуудаа гар маань аягүй даахгүй доошоо унжаад хүн татаад доошоо унжаад өвдөд ирэх гэсэн чинь. За дахиад эргүүлгээл эргүүлээд дахиад эргүүлээд бүтэн тайруулаад дахиад үүд хавруулаад өгчсэн чинь дахиад хүндрээд байна гэж. За ойлголоо гэж нөгөө урдган маань. Тэг ингээд эсвэл хуцааны даа жоохон утаа салгачаад тэгээд би эргээд залгая гэд. Утган нөгөө утаанд тэгээд эргээд 2-3 минутын дараа эргэж залгаа. За танад нэг хүн дагаж ирсэн юм байна. Сүнслэг юм юу ч нэ. Юу ч гэж хэлээд тахаа. Нэг бүгд нүний тим юм байна гэд. Эмэгтэй хүний усанд үйж өгсөн хүний сүнс нэг хүний дагаж ирсэн байна гэд. Анаа нэг хамаатны нэг хүнийг 8 сард дагаж ирсэн байна. Би тэгээ бодоод байсан чинь нэг урс үстэй нэг их хөдөлгөөнтэй хүүхнийг дагаж ирсэн. Танад өргөцсөн байна тэр нэг. Тэгсэн чинь нөгөө манай дүүгийн эхнэр нэг хит тавсыг гэрчсэн маань бидний сүдэй авчихсан байхад тэр юм аа тийм болсон. Тэр үнийг дагаж ирсэн юм байна гэж байгаа. Тэгээд батал батал ирээ гайгүй болсон юм шиг. Тэгээд хит хоногийн дараа дахиад нэг өвгөө өргөд болдгоо шани юм мэдрэгтэй түүхт суултад нөгөө рүүгээ орохоос айгаад хар хөшиг аваад тавьчихсан байсан. Юунаас хар арангаас хөшиг аваад тавьсан юм шиг. Бүгдүүд тэр хөшигнөөс очир байгаад байсан. Том өрөөндөө тарьсан юм шиг. Нэг яваад нэг таг болоод эргээ ирэх орчин чинь тэр хөшиг томхон хар цогоо толгоо орчихсон байсан. За. Тэгээд бүгдүүд тэр хөшигнөөс очир байгаад энэ хөшигний цаа хүн байгаа гэдэг юм сайгаад ойртдгүй байсан. Энэ хөшгөө солиод галт тагуудаа тарьсан чинь дахиад нэг 7-10 оны дараа дахиад нэг галт тагуудын цонхоор яг тэр хөшиг тарьсан цонхоор хар цогоо толгоо орчихсон. Тэгээд юм ингээд мэдрэгдээд байсан. Тэгээд шөнө өдөр унтчих чинь тэгээд тэлэн дээр хүн суугаад ингээд нэг шөнө унтчихсан чинь амьсгал давчтаад одоо гомд сэрхийн хооронд ингээд хэвчихсэн чинь яг сэрүүн байгаа чинь хэвчихсэн чинь өчигөө хүн багалдуулдаад авсан чинь тэлэн дээр нэг хав тийм юм царайн мэдгэдэхгүй нэг хар юм суудсан ингээд налаа хэв тэлэн толгоо нь хагаа хэвчих ингээд гараараа дээш нь тэлж дагуулж чахаад ингээд хоолойг нь багалдуулдаад Эри хөдөлж чаддгүй эхнэрээ дуудаад энийг намайг нэг татаад хөдөлгөөс энэ дээрх юмыг аваач хэрэгтэй хэлж чад ингээл хийжилж жаад арай гэж нэг гараа хөдөлгөө эхнэрээ дагт эхнэрээс тэгээд ингээд тэрэд яасан чинь ингээд нэг гараа ингээд өөрийгөө багалзуурцсан өөрийгөө багалзуурдаа ингээд байж тэгээд нөгөө бүр айгүй чанга багалзуурцсан тэгээд амьсгал давчтлын тийм багалзуурдаа хийчихсэн тэгээд Тэгээ дахиад нөгөө хүүхэндээ хэлээд засал хийлгээд тэгээд арай гайгүй болоод тэгээд та камер тавьсан юм зүгт нэг ч гайгүй болоогүй. Нэг доороо суурандаа хэрэгдэг камерууд байдаг шүү дээ нэг. Тий. Байна тавьдаг. Ааха. Нэг хэсэг дээрээ явсан. Тэр камерыг тавьсан чинь юу тавиад л юусоо гэрээсээ гараад яваад нэг цаг болоог багт. Хөдөлгөө мэдэрлээ гэж доктор гал нэг камер чинь гэр дотор хэрэгтэй л юм байна л дээ. Ааха. Тэгээд би яарал давхаад орчингууд оронгууд чинь камер чинь бүр зүйл хөдөлгөөний хайгаад ингээд иргэлцээр гад тэгээд нөгөө цонхны давцсан дээр байсан. Тэр чи өөрөө унах гэж байв. Тэр хур унаагаа доош нь унагаадсан гэдэг үсэг камерын мань юус тэгээ болдгоо. Хэд хэдэн удаа тэгээ чимээ мэдрэлээ гээл чимээ мэдрэл цаана гэр дотор юм алхаар юм цохоод байгаа чимээ сонсогдоод ингээд. Тэгээ очиход ч цоожмаа зүг ороод яхад юу ч зүг тэгээ камерын дондоо унтсан байдаг. Өглөө мэдрэлээ эргэлдээ хоёр тишээ эргэлдээ өөрөө унаад байгаа юм ерөөсөө. Шууд унаад ингээд гадар руу ч юм уу ямар ч юм харах боломжгүй ингээд. Ингээд хан манруу шахаад ингээд унцдаг. Тэгээд болж өгдөг. Тэгээд тэрнээс нөгөө дөр байранд орсон. Тэгээд байранд ороод байжсэн чинь байран бас манай баг нэг ой гарантай хүүхэд юм байна. 3 настай ой гарантай 2 хүүхэдтэй багчаа. Тэгсэн чинь 3 настай хүүхэд маань энэ өрөөнд маги байгаа гэдэг мангс гэж байгаа. Энд маги байна гэдэг. Тэгээд намайг дагуулж ороод нөгөө өрөөрөө хаана байгаа гэсэн энэ шүүгөрөөгөө хааны шүүгээрөө заагаад онгойлохоор юу ч байхгүй шүү дээ. Аа
байсан гэдэг ингээд байдаг. Тэгэхээр нэг гарантай хөө хөдлөн байна гэсэн чинь том өрөндөө сууж исэн чинь өдрөө нөгөө гартооны хороор гүнгүүтээ үүд хаалганы тийш харангуйтаа эргээд аяга уурддаг өгөөд ороод ирдэг. Тэнгүүтээ эргэнгүүтээ хэл мэдэхгүй чинь ярьж чадахгүй. Тэнгүүтээ дахиад тэнд нэг эргэж гүйж харангуйтаа шагаж өдрөө шагаангуйтаа буцаад аяга уурдан гүгээд ороод ирсэн. Тэнгүүтээ гайхаад ингээд хаалт нь юу ч байдгүй. Энд хүүхдүүд очиргүй медицины мэдээд байдаг юм. Тэгээ дахиад засал илэрсэн. За гөөд очиж танад бас нэг юу ч гэсэн яг тийм юм гээгөө юм байна. Тэгээ эндээс засал номын хийгээд үгээ юм уншууллаа. Тэгээд очиод нэг ганг манг гарчраад татсан. Наад байгаа давсан уссаар яа тийм лээ ширэг ширэг итэргээд. Ийм юм хийгээд тэгээд тэрнээс хойш гайг болчих шүү. Одоо гайгүй тий. Тэгээ одоо гайг бол. Ганг их аюул суугуулсан, ганг аюул сайн юм байл гэж ойлгосон. Юм бол тийм юм ер нь хүүхдэд аюул сайн мэдэрдэг юм уу гэж ойлгосон. Тийм байна. Хэл ивгүй юм олон болж тийм ээ. Э аюул их болж байгаа юм. Шүн өтер чинь дандаа ингэж унтчих чинь сүнсэнд даруулна гэдэг нь авта. Яг унтс ирүүнээ завсартал чечен дээр ирээд хүн ингэж суучдаг ингээд. Тэгэхээр багалзуурдах юм уу үгүй бол гар мар юм аа ингэж хөдөлгөөнгөө ингэж дараад ингэж юм аюул их тавалж. Тэгээд өөд үзүүлэл байг болж ирсэн да. Тийм байна. Баярлалаа танд. За холбогдсон баярлаа. Баярлалаа. Өчиг сайхан өнгөрлөөрэй. За. За. Оо нэг айлтгахад бас нэлээд олон болчих тий. Тийм байна. Цагаан дараалч танилцуулаад урагшлуулъя. Захим худалдааны шинэ нүй Monpay ав онлайн дэлгүүр нээлт хийсэн. Тэгэхээр Monpay application-ийн хэрэглэгчдийн цаг цавыг хэмнэх онлайн дэлгүүрээр танилцуулж байгаа юм байна. Тэгэхээр онлайн худалдааны дэвшилтэт платформ ав онлайн дэлгүүр танд хүссэн бүхний хамгийн хялбараар авах боломжийг олгож байгаа. За тэгээд мөн үрэн телефоны хэрэглэгч Mobicom Group-ийн худалдаалдаг ухаалаг утас, дагалттай хэрэгслүүд болон бусад харилцагчдын хэрэгцээд бараа бүтээгдэхүүнүүд бүгд орсон байгаа. Товор шаардлагатай бараа бүтээгдэхүүний төлбөрийн олон сонголтоор худалдаа авах боломжтой. За Monpay ав онлайн дэлгүүрийн сонгох шалтгаануудаас та бүхэндэ танилцуулъя. Төлбөрийн уян хатан нөхцөлтэй за Monpay Plus буюу за одоо аваас дараа төлөх одоо үйлчлэгийг ашиглан 50,000 төгрөгнөөс дээш үнэтэй хүссэн бүтээгдэхүүнээ 2-6 хуваан урьдчилгаагүй, шимтгэлгүй за мөн хүү худалдаа авах боломжтой гэдэг онцлогтой байдаг. За шууд харилцах боломжтой, сонирхсан бараа бүтээгдэхүүнийхээ тухай шууд лавлах боломжтой чатбот системтэй байдаг шүү. За мөн гинтийн билгүүд дурамшуулалт зүнд байгаа. Сонгогдсон бүтээгдэхүүнээ богино хугацаанд хамгийн хямдралтайгаар аван дээрээс нь үнэн ч хэрэглэгчтэй зориулсан олон төрлийн урамшуулал гинтийн билгээр дүүрэн байгаа л гэсэн үг. За мөн бизнес хэрэглэгч та дэлгүүрээ хүснээр төгчлөх бүрэн боломжтой. Бүтээгдэхүүн үйлчлэгийн онцлог давуу тал хэрэглэгчдийн хүсэл сонирхолд харуулан хүссэн дизайн өнгө төрхөөр дэлгүүрээ төгчлөх боломжийг олгох юм байна. За тэгэхээр та бүхэн маань одоо аппликейшний гаруудсанда дотоод тавчаарай. Цахим худалдааны шинэ үе Monpay ав онлайн дэлгүүр нээлттэй хэлээ баярлаа. Баярлаа. За баярлалаа үргэлжлүүлэн дараагийнхаа сонсогчийг авъя. Байна уу? Байна уу сонсогч аа? Байна. Арамин. Арамин. За түүгээ болцгоо. За нэг нэг сонсогчийн юу гэхээр манайх нэг хээр хөтэй гадаг цугаалгаар явдаг штэ юм байна. Тийм тэр үед анаа мэдээж найз нөхдөрөө явах үед бол сонсогч удаа спикерээс ул чихвчээр ярьж гинөө таны яриа жоохон ингээд наан цаг сонсогдоод болтгүй. Баано. Айн байна. Эсвэл хөдөлгөөт байгаа юм болов уу имжчрээд оо утсан тасарчлаа. За манайхаа эфирийн шууд утсанд холбогдох та радио унтраагаад спикер чихвчээрээ болж бол бит яриараа ягаад гэхээр таны яриа цуураатаад ингээ давхар сонсогдоод байдаг. Эфирийн шуудтаас 77 77 38 83 77 77 88 30 дугаар таны өмнө нээлттэй байна. За саний сонсогч маань спикерээ болиулах гэж байгаа даа. Дарч уу яав тийм ээ. Яг дараагийн сонсогчийг авъя. Байна уу? Байна уу? Чи минь төргий. Оо чи минь төргий. За олбогцоо да төгөө оолцгоо. За тий. Манайх хуучин нөгөө 5 дахь байрны дэвсгийн 2 дахь хурд нь. Тэгээ тэр байр маань хуучин нөгөө Орсын цэргийн мэрэгчлэгчүүд байж байгаа. Тэгээ нөгөө Оросд явгуут дараа нь манайх шууд орсон баггүй. Тэгээ тэр үед би хөөгд байхад ингээд яг унтаал яг өөрөөр сэрх үеэр ч юм уу ингээд тэр чадахгүй тэгсэн мэтлээ ингээд чэйжин дээр нэг юм ингээд тараад. Тэгээд бүр арай хэч ингээд тэгээд ингээд харангуут яг ингээд толгооны ингээд харалтаа юм уу эсвэл хөл дээр ингээд нэг хүн ууж идэх байхгүй юм шүү дээ.
А тийм хугацаа ингээд нэг айгүй юм томоотой ингээд нэг бидтрийг баг ахын өвдөн дээрээ гараа аваад туу гэдэг ингээд өвдөн дээрээ гараа аваад суудаг байсаа тийм загвараа ингээд суужин ямар ч хөдөлгөө хийхгүй яахчгүй. Тэгэл юм уу хийхгүй тэгэл байж дээсахгүй тэгээд заримдаа ингээд шууд тэрэл ингээд хашмаар хөлн дээр суудахаар ингээд хөл амин хүнд болсоо тэг ингээд өв мөг хэлэхээр хэлж чадахгүй дуурч чадахгүй ингээд хэвчээд тэгээд байнга тэгдэг. Тэгээд тэрийгээ ингээд нөгөө нэг тухайн үеийн хүүхэд жаахан байсан болохоор одоо нэг 5 6 ч юм уу 7 8 дугаар анги хүртлээр дараад ирсэн баг. Тэгээд тэрийг нөгөө ингээд хүн ингээд дараад байна ингээд хоолон дээр дараа сэрэгээд байна намаа гэж тэрийг нөгөө гэрийнхэн дээр хэлж мэдгүй ээжтэй ч автаач хэлэхгүй тэгээд өнгөрчихөж байгаа. Тэгээд тэрийг нөгөө тухайн үед зүуд байсан гэж ингээд бодоод ч юм уу тэгээ өнгөрөөд тэгээд бүх сүулт нь одоо би 40 нилээ гарцсан байхгүй юу. Тэгээ бүх сүулт манатай армаараа солиод дараа нэмэгтэй төвтэйгээр ярьж байгаа байхгүй юу. 30 нилээ гарцсан. Тэгээд байхдаа ярьсан. Тэгээд би хэлэхгүй юм манайхын хуучин байранд намаар ингээд шүүн ингээд байхад нэг хүн ингээд чэжин дээр татдаг байсан. Өвдөн хөл дээр ингээд суудаг байсан. Тэгээд юу ч хэлэхгүй ингээд томоотой суудаг байсан ярьсан чи манай дүүг бас тэгдэг байсан мэл. Манай эмэгтэй дүү бас хүү битэрийн нөгөө нэг өрөө манайхан хоёр эмэгтэйтэй байхгүй юу. Тэгээд битэрийн өрөө болохоор ингээд нарлуугаар харсан юм жижиг өрөө байсан. Тэгээд ингээд нөгөө хоёр юм ор ингээд зэрэгтэй хоёр ортой. Тэгээд тус тустай ингээд хоёулаа манай өрөөнд бол битэр л унтдаг хоёулаа л байдаг гэсэн. Тэгээд хоёулаа нөгөө биеиндээ хэлж мэдхгүй би тийм зүтлээ гэж хэлж мэдхгүй ингээд нөгөө зүудл гэж боддог байсан юм уу. Тэгээд яг ингээд юу нь болохоор адилхан үйл явцсан. Яг ингээд чэйжин дээр дарддаг. Тэгээд ингээд очиж ширхээр нэг хүн яг ингээд толгоон дээр ингээд томоото нөгөө хоёр орны засарч нэг жижигэн төв бүчнийс байгаа ш. Тэгээд яг тэрэн дээр ингээд сууж байдаг санал байхгүй мэт л яг тэрэн дээр ингээд санал дээр сууж байгаа юм шиг сууж байдаг байсан. Ингээд хоёулаа яриад тэгээ эсвэл өдөнд хөлн дээр сууж байдаг. Тэгээ хөлн дээр суухдаа л харин ингээд хөл амин хөндөрбөө ингээд таныг ингээд сэрэх гэхээр сэрэж чадахгүй хөдлөх чаддгүй байсан гэдэг. Тэгээ ээж түүий тэгтэр яг адилхан тэгдэг байсан юм штеп. Ямар сонины та хоёр тэгээ надад яагаад хэлээ хүм бэ? Түү ядаж ингээд арт хүлчих болохоо уугуул нь штеп. Тэгж хэлж ийсэн. Нэг юм үйл явдал болж ийсэн. Тэгэхэд тус тусдаа байр маяраа солиод ингээд гарсан. Тэгэхэд харин тэгж аюу яаж дагаж магаагүй бодол хөөрхий тэнэл нэг тийм эмээ байсан юм шиг. Тэр байранд л байсан юм ээ тий. Тэр байранд л байсан. Тэгээ ингээд нөгөө нэг од сүлд дээр ялсан байхгүй юу? Одоо ингээд орс морс хийсэн болоо. Ягаад тэгэхээр тэр нөгөө морс мөвчлөнөд явангуут л манайх орсон байхгүй юу? Тэгэхээр нөгөө өмнө нь хүмүүс дамжсан амжсан гэсэн юм байхгүй. Тэгээ нөгөө нэг тент чин дандаа юм сүлд орсон хүмүүс нь анх орсон хүмүүс нь дандаа нөгөө анх л орж байгаа тэр байранд. Тийм байна. Тэгээ дандаа монгол хүмүүс байсан. Тэгээд хоёлаа яриад хүүе орс байсан уу монгол байсан уу гэж асуугаад тийм үү юу яахгүй байгаа юм яг орс монгол нь танигдахгүй ямар ч юм нэг имэйл хийсэн гэд тэгэл хоёлаа ярьжсэн тэгэхээр тэнд нэг тийм хүн байх нь байсан тэгэл одоо л тэр яг л тухайн үедээ л аа энэ яг орс л байсан ах угаасаа монгол хүн бол байгаагүй юм чинь гэд тэгээд юм ярь чадахгүй хэл хэлцэхгүй болохоор юм ярьдгүй байсан бахаа гэж тэгэл өнгөрсөн тийм ээ тийм яг тийм юм бол айгу болсоо. За нэг тийм л түүхээ хуваалц гад түүх гэдэг юм уу болсон явдал гэдэг юм уу явдлаа хаана баярлалаа. За баярлалаа. Өчиг сайхан өнгөрлөө. За сайхан амтхаагаарэ. За. Цаанадр холбогдож түүхээ хуваалц хамтайсан сонсогч та баярлалаа. Нэвтрүүлгийн төгсгөл өндөрлөе. Студид хөтлөгч чанца ами найруулагчаар амдрах нар ажиллаа. Нэвтрүүлгийн хамтран ажиллагчаар Омни Капитал банк хүн санхүүгийн байгууллага мөн захим худалдааны Шинүй Момпэй ав онлайн төлбөр нээлт хийсэн. Үргэлжлүүлэн та бүхэн маань шууд ирлээ. Атамчуудын шууд нэвтрүүлгээ хүлээн аван сонсороо түр баяртай. Баярлалаа. Баярлалаа.